За, Summit-ын 7200 төгрөгөөр 2 шин 2 өдөр айсны part 2 тавтамаар. За, тэгээд энэ хүү part дээр яг юу гарах вэ гэхээр 2 дахь өдөр буюу бидний яг буцах өдөр гарах байгаа. За, тэгээд part 1-ийг үзэж амжаагүй хүмүүс байвал яг одоо энэ рүү гарч иж байгаа text-нэр дараад үзчихэд буцаад орч ирээрээ. Энэ хүү бичлэгийн гол санаа нь яг юу вэ гэхээр та бүхэн хэрхэн 7200 төгрөгөөр айсан бэ гэх санаа маань байгаа. Энэ зүйлийг бүгдийг би энэ бичлэгэн дээр дурдж өгөх байгаа. Тийм болохоор бичлэгээ дуусгах үзээрэй. Өглөөний минь одоо болохороо 8 өнгөрч байна. Шүн бол нилээн л даарч онлоо. Усанд явж байна. Удаг руу. Өнөөөрөө 3-аас бонд суугаад байгаа. За, сайхан нүрээ цэвэрлээд маск тавиад орноос сэтгэнэ. За, бидэд болохоор нөө 3 км-т байдаг ойрхон дэлгүүрлөө нь явж. Өдрийн цайнд гой мо ундаа дээр авчирч чинь. 3-нд явж байгаа, 3 нүлтэд тэнд цай чанаад. Өдөрд болохоор үхрийн мах байгаа. Тэрэн дээр гой мо юм уу будаа хашиж байгаа, будаа туурга юм уу, гой мо туурга өсөл чинь өдөр бас байгаа. Тэгээд зөвхөн ногоо туурга хийчих гэж ярьсан өдрийн хоолн дээр. Нөө дэлгүүр нь болохоор бидний анх буусан 202-р өртөө дээр битгий бил. Тийшээгээ бид нар алах нь. Эндээс 2 км. За, бидэд болохоор жидрийн буусан 202-р өртөө тэмдэр байгаа зөө. Эндээсээ сая бүтөөнийх нь жиштаас нь асуугаад дэлгүүр хараад юм болсон чи одоо энэ хойно харагдаж байгаа айлууд шүү дээ тэр дунд байгаа гинэ. Энэ гүрийг хартаа. Йоо. Гоёл газар үү. Энд дэлгүүр нөгөө гинэ. Бид хэцээ энэгээр орч ирээд дахиад тайлвэн. Бид болохоор хүнснүүдээ цуглуулад ирлээ. Ерхэд бол ундаа гомн л авчирлаа. Аяж байгаа болохоор гом айгүй их тавтамжтай идж байгаа шүү. Гэр нь бол гом мөн хүний бий муу гэдэг бүгдээр л мэдж байгаа. Нүгээрээ би гом мөн дээрээ гэж уриалаггүй. За, одоо болохоор шууд гом мөн гоч хамж идчихэд араас нь болохоор уулын гарыг гэж бодлоо. Уулын гарчаад миний өөрөө байж байгаа л гурав болтлоо та юу хийсэн гээхт. Аа энэ дэндэг л шүү. Дэнийстэй. Гоотаа дэдэн үү? English horse bench. За. Дараа нь явахдаа цамхан юу вэ? Дараа нь амралтын газар чи. Амралтын газар юм уу? Энд дэлжээд нэг хоцод эбэг аваад цаашаа суух. Аа болов. Яг л цааш хөөс. Гой амралтын газар яваалаа. Бийг шууд аваад дараа нь амралтын газар явахдаа юм өөрөө машин болохоор хэцүү байна. Машин болохоор энэ майхан цаг авчихгүй хэсгэн. Майхангүй л явах явуулсаахгүй юу? Арай баг юм авчих гэсэн. За, одоо бид хэд уулна гэж чинь заяа. Яг энэ дээр харагдаж байгаа хадтай уул байгаа. Энэ тал болохоор модтай уул байгаа. Тийм болохоор хадтай уул руу арай аюулгүй гэсэн үгтээс гарахч байна. Одоо хашаад авах хэрэгтэй л байл л та. Өнөөөр 3-аас явна. Тэгээ ажил болохоор миний хувьд өнөөдөр 9-өөс ажилтай байсан юм байна. Тэгээд би болохоор 9-өөс өмнө очихоор огоон байна уу гэсэн чинь тэгэл түүлт юм байна да. Дууссан байна. Тийм болохоор өөрөө 3-аасаа л явах юм. Өөнь энэ баймар агаад байгаа ч бүтэл ажилтай болох. Тэр танаар энэ байгалыг харалтаа. Бороо дусчихын заяо. Одоо энэ шишгэн ингээ харвал хэрэв харагдчихвэл ингээд айгүй жоон жоон ширхтээ. Бороо ороод ч байгаа юм шиг, орохгүй ч байгаа юм шиг. Би тиймэрхүү нөхцөлтэй. Йоо, яа гоё юм бэ ой. Би ч сүүс хизээ уулгаллаа. Богдуулнд ажил хийх гэж байсан юм байна. Тэрнээс өөр байна. Йоо, тэр дээш хартаа танаар үү. Дээр гараа ямар тааш сайхан зураг өдрөө даруулад. За, болоо шүү шүү. Хэлтрэгтэйш. Бид хэд уулынхаа өрөө рүү гарсаар л байна. Арай гараагүй одооны замынхаа бараг л 3-2 юм уу 3-1-ийнд автсан явж байна. Тэгээ бидний туулсан зам хойно харагдаж байгаа. Тэгээ энэ дэше уулын дээр гарна. Тэгээ ерхэд бол гол зэрлэг нь гэвэл гоё филинг авах. Хоёрдоор тэгвэл миний хувьд бол зураг биш тийм хэцээ. Тийм болохоор анаач чугаас дагуулж явж байгаа шээ хамгийн гоё газрыг мэднэ гэсэн үг. Хамгийн гоё зураг биш тийм хэцээ газрыг дагуул явчихаа гэсэн. Тэгээ одоо явж байна. Йой, та нар хардаа. Яарчлээсэн. Дээшээ гарч ийн. Бид яг манантай зэрэгцээд ирчлээ. Дээшийн харангуут юу ч харагдахгүй байгааз. Энэ ингээ хөл нарцсан заяа. Манайд ий дээш гарчна. Хойр хайгаа харуулвал нэг юм шүү. Тэг, манах майхан гэвэл тэр байшин гэж хажууд нь хоёр ширэн байгааз. Тэг дууталт нь тэр манай майх. Тэг яг одоо өрөн гэвэл энд нэг өрөө байна заяа. Эний цаатал нь одоо манд арцсан л юм л да. Тэд яг зураас эсгэр одоо яг цаатал нь өрөө нэваа гэсэн. Тгшээ гарах гэж ирсэн. Босоо өрөөнд хэллээ юм байл л дээ. Йой. Цайг утга манд донд ороод ирсэн зэрэг. Тэгээ одоо болохоор яг өрөөнд дүнгиж тэр харагдчихсан. Фараг ирсэн. Тэгээсээ болохоор яг энэ хэвчээж чагаад энэ гарын дээр ингээм хатгцсан заяо.
ингээд өргөсөн болов гэд тэмүүд биш. Тэгээд модноос модны өргөсөн болов гэсэн чи бач тий бас шүү. Гэсэн чи одоо гарч. Цөө тэр хатан дээр хэлтрээч. Хэлсэн чи уулжгаад ингээд зөө. Хатан дээр унаад тохоогоо цөхөд өвд хөлөө цөхөд. Одоо бараг гарлаа та. Наа үлээч. Сайн уу гөрий? Хай. За. За. Одоо яг өрөө рүү гарах чинь. Өрөө рүү гарахаас 2 минут юм. За одоохоро харж байгаач л юм биш үү? Ямар ч харагдаж цалах доошоо л. Нүл манлагдсан байна. Гарч ирсэн. Йоо, энэ нэрт. Ийм мэдрэл чи дахиж авах болов уу? Амар нойт юм байна энэ уусаа. Үйл ус гэдэг нь наа. Энэ манай биш. Энэ үйл ч биш. Энэ бол ус байна. За, орой дээрээ бол иймэрхүү байна. Шүүл. Анаа юу лээ? Үлтэй. Манай биш юм. Манай нохой. Хоёул. За за бууй та. Энэстэй юу юм бэ наа? Би өндрөөс яадаг болохоор. Доош ормоо. Өтөр. Гэр харагч. Өтөр доош харагч. За за за. Өтөр мэхэ. Мэрид өөдөө юу харагдаад гисээ. За манай ирлээд гэж. За би тэгэд болохоор уулнаас буугаад ирцэн. Тэгэд одоо болохоор оройнхоо хоолыг хийж байна. Чидэр уг нь 2 хил мах байсан юм өхрийн мах. Тэгсэн чи нөгөөдхөө ингээд хараа шиг юм чи заваараа нялцаа чинь гэж одоо усан дотор ууданд хийгээд илгээсэн чи. Нөгөөдх нь усанд орсон юм уу эсвэл шуу ирээд авцсан байсан зэрэг байхгүй. Энэ мах болохоор найзын ээж хоол хийгээд өгсөн. За одоо болохоор оройны 10 цаг болж байна. Тэгээд бид нар болохоор найзэнд орж ирээд сая бүр бороо хасгаад заяа. Тэгээд бүр нүл бороо болоод байхан цайхан ороод тэгээд галт хүлээд хувцсууд атагаад одоо болохоор бидэд 3-аас байгаа тий. Одоо 10 өнгөрч байгаа хтаа да. 10:30 ч болж байгаа. Энэ хэвдэ нэг галт хүлээд тойрч суужгаад 12 нэг дэлхүү төгхүүлээд өртөөрөөгөө явна. Баярлаа. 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 Аа зүр зүр байна. Бид нар тэр хэвдэ очиж байгаа. Тэгээд очиж явчих. Өшөө хөөхтэй үрчүүлээ. Цагийн дураа бүтэхгүй. За зүгээр зүгээр хаа. Зүгээр яха. Баярлаа. Баярлаа хаа. Баярлаа. Дараа ирнэ хаа. За. Бодром шүү. За хаа. Айд үгүй нохоо шүү. За уушлаа хаа. Тин баа. За. Сайнэ ахын юу хашаа бидрээс واخгүй. Тэгээд бидрээс хороосай. Ганц хоёр хашааг санаанд нь ураагаа. Тэгээ жоох муугаас гэтэл хөрүүлчлээ гээд уучлаагаад одоо явж штэ. Аймаг том цохоо шүү сайхнаа. Сайхнаа би яасыг. Чи урд тав гэрсэн чанд анхаарч хийж. Болчих. За за хайртай шүү мэн. Мэн хайртай штэ анда уу мэдэрч хэрэг. Тэр. За баг штэ штэ. За мэн яг хишгсэн газараар нь гарах. Хишгсэн газар чи цэцэг ургуулаад. Үгүй мэн хоёр гээ. Анда чи хүү авч үлдэхүү. Аа. Хүн авч үлдэхүү. Чи нохондо ханьт хүн авч үлдэх. Юу нөө. За ооохгүй яа. Бүгдээ бодоод л чүүс. Хитэн юм дээ. Араас дугарна штэ. Тэнгүүд нь бүгдээрээ зүүн баруун үсрээд л болно штэ. Амьд үлсэн гэж. Болоо штэ өөрөө. Бид хэд одоо 2 км алхаад өртөн дээр очино. За сэтэн хийрэн 2 хоног хийрэв. Ячин шүү. Хой гал өртөө. Боол гэж даамууд их. Босоо би авч чадсан жагаал байгаа. Тийм тийм ибэ байгаа гэсэн бол миний цайны бороо угаас л дуусахгүй. Шүүл дүүр хитэл орхос юм бүүн амтны бол болно штэ. Эй сүвлэл явъя. Сүвлэл сүвлэл сүвлэл. Ядраад байна. За битэн төсөөс нуурлаараа гэлс аялынхаа төгсөн талаар мэдээл хүргэе tie. За бидний хувьд болохоор Төв аймагт байрлал 2-р өртөө гэдэг газар байрлж аялсан байгаа. Тэгээ хотоос 2-р өртөө хүртэл нэг талдаа 7200 төгрөгөөр нийтийн вагонд явсан байгаа. Тийм учраас би энэ аяллаа 7200 төгрөгөөр аялсан гэж нэрлсэн байгаа шүү. Мэдээж битгээд 2 талдаа явсан. Тийм болохоор 14400 төгрөгөөр нийт аялын зардал маань болсон байгаа. За тэгээ бичгэн талж байгаа гэж найдаж чинь хэрэв бичгэн талж чив лайк болон subscribe дараад үзээрэй. За за буцаа бичлэн дээр орцгоё. Кино Тэр яг кино үзтээ. Энд чөөрд кино үзтээ. А, баг сэтгэл хөдлөл дотор байдаг ч. Хүүхдэг нь анзаарал авах юм шиг. Инсайд аваад үз. Хоёрын ном. Тэ. Мен үзэг байгаа. Яа яа яа. Тагүй. Тагүй. Тэр дээр чи нөө инсайд гарч ирж байгаа. Сэтгэл төвшөлт гарч ирж байгаа зү. Син син юу нөө. Тэ. Тэгснэ нэг залхуурал орж ирж байгаа зү. Залхуур байдаг үсгэстэй зөвхөн хүүхдийн гэдэг.
Тэр чин сайд нь санда. А тийм гоё нэлэл. А тийм шээ нэг дандаа нэг. Тийм болохгүй бүтэхгүй гэж бодож байсан. Тийм тийм. Тэр чид бас нөгөө нэг эмо гэх юм уу одоо. Ичимхий орж иж байгаа. Одоо ингэ жаахгүй. Том болох тусам ингэ шинэ зүйл төлөвлөд нэмгээд жаахгүй. Яг киноных нь бол гол утга нь хинч хүнийг яг тиймэрхүү бай гэж өдөрдөх хэсгүү. Аа вэж нь тиймэрхүү бай гэж хэлэх хэсгүү. Харин зүгээр л өөрөө хөрөн байх. Өөрөө хөм хөснөр нь байдаг. Тийм хөл устдаг. Миний шиг юм. Азаа бид нэр ярьчлаа. Одоо болохоор уц одоо энэ ачаануудаа буулгачаад уцаж анх буудалсан газар руу яваад бид нар голын ирээдүйд бодсон шүү дээ. Тэрнэр очиж байгаад түүдэг галлаас идрасаж байгаад жоохон байж байгаад одоо вагон 3-4 цагийн дараа ирэх юм байна. Тэр болт байж байгаа гэх юм байна. Азаа бид нар буцаж очиод За бид хэд болохоор одоо вагоны үлэнгээ түүдэг гал асаа гэж чулуу дээр битсэн байна. Гэтэ та бүхнийг энэ бичлэгээр түүдэг гал асааж аялаарэ гэж бол уриалахгүй шүү заяо. Түүдэг гэж хэлсэн. Бид болохоор бороо орцсон. Ямар нэгэн галын аюулгүй аюулаа хангасан болохоор асааж байгаа шүү. Бороо орцсон энэ чихтэй гал алдах маань тийм баг гэж бодож байгаа. Гэтэ аюулгүй байдаг хангаж байгаа шүү. Гэхдээ наача харанхуй юм тийм үү? Жог гэрэл авахгүй болчихсон байна. Мөнийн гэрэл авахгүй болчихсон лөө. Айлын сүүлийн өдөр хоёр өдөр гэсэн. Бодох тийм. Гал уурлаа. Өнөөдөр хэсэг тав. Харуул. Хоёр. Ойл өнгөрсөн дурсан талаа. Одоо ямар? Уусамбар ичисэ өнжиний хасаста. Таусарын дуурш би байхгүй. Ууснас бочихгүй. Уусамбуучо. Орч бие шинэрсэсэн шок Ой нором шасан дээр чам түрх ди шатдаг алдаа ногч тоолдгүй төгсвэр чин мэдчих бай бүгдсэн давч үцэж ин баруун хойноос ч сэл корота бүгсэн гитар морны ат тоолдгом чам шигэмстэй Чаш шигэмтэй Зэрос сасгаратай Сэгсгэр цагаан цасны Турныч бичсэн цахимын Дугаар нөмөр нэгэм шүү Айда хүрхэн охел мэн Нуца битти нуашты Хин тэртэ хахи хэшты Хин тэ ёгя ерэчты Замбогт нуран байгаа би бол Загас юдан эндрүн вэ Заяад чимэн байгаа би бол Цэгтэл хиндэ бичиг вэ Айда хүрхэн махал мэн Нуца битки нуашты Хин хэртэ хахи хэшты Хин тэ ёгя ерэчты За бид хэд явах цаг болоод одоо галаасаа унтраач энэ дээр болохоор энэ удаад илс байхгүй болохоор усыг унтрааж байгаа шүү. Тэгээд анхаарах зүйл гэвэл унтраасан гэж бодоод манайхан яваад нөгөөх нь одоо цог гараад цогчугаасаа үлээх юм уу? Салих гарахаар асчдээ шүү дээ. Тийм болохоор ой хэрийн төмөр маш их гардаг. Яа анхааруулга гэвэл сайн ингээд унтраасан ч гэсэн сайн шалгаад 5-6 минут хүлээж агаад яваарэ. За юу? За бид хэд явлаа. За вогоо ирж байна. Харуулъя. За за явлаа та. Хаялын дараах л үг. Ороо ирж байна. Дарс мэдрэмж авчих. Өнөөдөр болохоор сонгуулийн өдөр. Бид идэг авах гэж ирж байгаа вогоо. Зөвхөн бид идэг. Арон нэг ийш. Тэ тэ тэ
чинь 48 тайга. 48 тайга. За одоо хийдээ. За бид хэд вагонд суудсан хүлээж хүлээж суулаа. Одоо хөдлөх чинь. За бид хэд 3-аас буцах вагонд суугаад өглөө 6 гэхэд Улаанбаатар хоттой ирсэн байгаа. Тэгээ энэ үед миний 7200 төгрөгөөр аялсан аялын влог маань өндөрлж байна. Энэ үртэл хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээ бичгийн таалагдсан бол яг одоо лайк болон subscribe бас comment чи мартуузай. За тэгээ дараа дараачихаа мишлэр илүү чанартай бичлэр уулзцай. За тэгээ түр баяртай.